За сайн байцгаана уу? Ээжүүд нэвтрүүлэг эхэлж байна. За ингээд бид нар нэвтрүүлгийнхаа уламжлал ясаар гайхалтай зочдуудыг урьдаг байгаа. За өнөөдрийн зочин бол Монгол улсын гавьяа жүжигчин Батсагч байгаа. За ингээд бүгдээрээ зочинтой уулзъя. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон Косметик. За ээжүүд нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт мань хөлтэй сайхан зочин ирсэн байна. За Монгол улсын гавьяа жүжигчин Батсагч мань хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд төргий. За сайн байна. Сайхан шинэлвүү, бас сайхан Валентиныг тэмдэглэвүү. Одоо тэмдэглэж байгаа юм байна. Фэйсээр л одоо баахан зүрх мөрх янз бүрийн онгойж байгаа цэцэг мэцэгтэй юм ирээл тэмдэглэж байгаа тэр юм байна. За тэгэхээр манай ээжүүд нэвтрүүлэг бол одоо тий ээж хүмүүс өр хүүхдүүдээ хэрхэн яаж өсгөдгийг тий хэрхэн яаж хүмүүжүүлдэг тэдэнд яаж анхаарал тавьдгийг ингээл нөгөө нэг ээжүүдийн дотны яриа байдаг штэ тэр яриагаар бол үргэлжилдэг байгаа. Тэгэхээр тэртээ олон жилийн өмнө одоо болж байсан тий анхныхаа хүүхдүүдийг үлгүйдэн авч ирсэн тэр сайхан дурсамжаас эхлэх үү? За тэгээ. Ер нь хүн ингээд дурсамжинд аялахлаарэ дурсамжаар аялахлаарэ хүн яг тэр үеэрээ амьдарч тэр үеэрээ амьсгалж сэтгэл их залуучдаг. Тийм би хүүхдүүдийнхаа жоохон байснаа жоохон хүүхд ингээл гүйж явахад хараад миний хүү саяхан шиг нэг юм парас юм байж үлээ гэж боддог. Ээж нь хүүхдээ хөтлөө сургуулиас гараад л тортой юмаа барьчихсан ингээл явж хад би саяхан яг ингээл явж исэн ингээл нэг тийм хорхон зур нэг сайхан тэр залуу зандан явсан тэр үе санаанд ордог. Ер нь хорвоогийн юм болгон байраа сольж идэг шүү дээ. Одоо та нар бол одоо мэдээж яг эд сайхан хүүхдүүдэд боожулж өсгөж байгаа бага насны хүүхдүүдтэй магадгүй тийм ээжүүд байгаа хэрэг санаж байна. Тэр үедээ бол бид нар бас ингээл хурдан том болоосаа гэж хоног тоолоо жил тоолоо тий. Тэгээд нэг өндөр сайхан залуу сугдаал явж байхаас одоо намайг онгоцоор ч юм уу машинаар ч юм уу ингээл лавал явж би суучихсан ингэхийнсэн гэж бид нар их мөрөөддөг л дээ. Тэгэхээр та нарт бол одоо тэр хүүхдийн хамгийн та нарыг баясгасан тэр сайхан цаг мөч та нарт байна. Та нарт эмэгтэй хүний гоо үзгсэн цог залбаа байна, тий? Би одоо тэр мөрөөдчихсэн яг цаг үедээ ирчихсэн миний хүүхдүүд одоо том залуучууд болчихсон ажил хөдөлмөр хийгээд ингэж ирж байна. Тэгээ бодглохлоор бас нэг хөнгөн гуйныг намайг уяад байдаг. Тэр юу гэхээр миний өнгөрөн одсон залуунаас миний хүүхдүүдийн минь дэгж дэрвжсэн хөрхөн балчир тэр томоогүй хэрнээ дандаа намайг баясгаж ирсэн. Тэр мөчүүд намайг дандаа ингэж араас бас ингэж чангааж яадаг. Тэргээр би ингэж аялж хүүхдүүдийнхаа зургийг харж зурсан бичсэн. Би бас ийм хөөрхөн зургнууд энэ төр авчирсан л та бас надад бол энэ их үнэтэй. Үнэтэй. Та нарт бол одоо өөрснөө яг энэ цаг үе дээр яваахлаар хадгалж яах нүгөө мэдэхгүй. Ер нь бол хадгалаарай. Тий, эр өсч эсхий сун тэгээд хожим ингээд ямар ч төрийн том хүн болж улс орныг удирдах явах юм бэлээ. Тэр үед нь ингээд зурчихсан юм альмыг харуулад ингээл базар нөгөө ерөнхийлөгч чинь чичээд юм уу тий та нарт бол тэр хүүхдэд ч гэсэн их бахархалтай сайхан юу байх болно. За энэ ингэж байна. За шилээ соль зөхгүй бол миний хараа муу красный мяч катался энэ багш нөгөө алтагийн засаад өгчиж өөрөө алдаатай бичсэн бодвол одоо 1-2 дугаар ингэсэн баг. Энэ ивэлийнх юм байна. Тэгээд энэ ингэж бичсэн гоё би чөлөө аавч болох уу? Нийлбэл бичсэн. Тэгээд би ээж аав тэйга 4 дахь өдөр Польш явлаа. 7 хоноод хүрээд ирнэ ивэл гээд багштай чөлөө гуйж байгаа. Тэгээд алим зураад ингээд өхнөө шүү дээ. Сургууль явдаг байсан уу? Тийм. Их сургууль их олон сургууль явсан. Тэгээд одоо энэ хоёр бол ингээд ээж нь энийг ингээд хадгалж идэг гэж мэдэхгүй. Тэгээд би дараа нь одоо ачтай болохлээр ч юм уу үзүүлнэ. Аав чинь зурсан юм сурч ирсэн дэвтэр хар нөхдөөдэй. Энэ бишрэл одоо Мартин амнаар миний ээж гэдэг зургийн уралдаан зарлахгүй юу? Тэгсэн чинь энэ нэгдүгээр байр хэлсэн. Тэгээд одоо яагаад хэлсэн бэ гэвэл тэр нь нөгөө хөвгөлтэй. Мэгтэй учраас хүн болгон намайг таньдсан. Тэгээд нэгдүгээр хэлсэн. Тэгтээ адилхан зорсон байна. Адилхан гоё зорсон. Яг тий тэг хүүхдийн болохоор тэгэл байдгаараа хичээсэн л баг л та.
хоёулаа урлагийн хүн байгаа шүү дээ, тий? Тий. Тэгэхээр ер нь одоо нөгөө өөрснөө урлагийн хүмүүс чинь хүүхдүүдэд урлагийн хүн болохгүй гэдэг бас нэг тийм нэг хатуу юм бариад байдаг. Тэгдэг тий. Та хоёр бас яг тэгжээвүү яав юу? Ер нь би бол эвэл бишрэл хоёулын энэ өөр мэрэгчлэр сурах гэж оруулсан шүү дээ. Дэс сургуульд нь. Тэгсэн чинь хоёулаа 1 жил болсны дараа одоо нийлж агаад нэг өдөр л уулзаа хийдүүлээ. Бид нэг гэрээ хурал гэж нэг юм хийдэг. Тэрийг манай ээж аваа бас л улбатай л та. Тэгээд би нэг өдөр ингээд ясан чи вайн бэлдээл нэг өдөр чинь цай май энэ болоод ээжийнхээ дуртай шоколадыг тавиад тэгээд суугаад ингэж байна. За юу болчих вэ гэсэн чинь өнөөдөр хэдүүл орой жоохон сууя. Нэг чухал юм ярина гэл инегээл ивэл чи нэг юм жогтой инегээл унд. Тэгээд би ойлгосон л та. За ямар нэг юм гойх гэж утсан. Тэгсэн чинь бид хоёр одоо киноныхаа найруулагчаар явмаар байна гэх. Үгүй миний хөө гэрийн бараа хардгуу тэгэл цалин цагаан инээ тэрэгэл ингэ бодож амар ч өөр шүү дээ. Бид хоёр та нар зүгээр л харжээ. Одоо бид хоёр байдгаараа хичээд тэгэл одоо Монгол хүн болж төрснийхээ хэргийг гаргана гэнэ. За миний хөө энэ чинь одоо түмэн одоо хичнээн 100 200 сая хүнтэй тийм газараас энэ дээр чинь юм хийн гэдэг маш хатуу. Та нар монгол шигэ бодож болохгүй гэсэн чинь ээж бид хоёрстай хичээн тааштай хараарай гэх. Ганцхан тайл уу юм. Тэгсэн чинь аав нор жоохон сонсож гараад явчихвал чи нөгөө хурц асуудлаас зугтаж байгаа. Тэ? Ерөнхийдөө хүүхдүүдийн талд ш. Тэ? Тэгэл маргааш нь ээж нь бодъё гэж хонс. Тэгээ маргааш нь би бас өргөцсөн л дөө. За би өөрийнхөө таавар явсан. Тэгээ бас над тэгээд таныг аавтай суух гэж хахад нь битгий суу гэдэг юм эсвэл суу гэл хин нэгнтэй ингээл эм тэгийг үздэг гэнэ. Үгүй таныг ийм мэрэгчл аав сур эсвэл бол гэж хин нэгэн тулгааг үздэг. Үгүй та өөрийнхөө таавар эмчиж яагаад бид нар өөрийнхөө таавар сурахгүй байгаа бэ? Хас айхтар тий. Тэгэл ер нь яг үгүй одоо бас тэр нэг бодлын хүний бас эрх чөлөөг мэдрэх аз жаргалтай байх бас нэг зүйл шүү дээ. Тэгэл би хүүхдүүдэд за та хоёр өөрснийхөө сурт ихтэй амжилттайгаар хинч биш амьдралд явж болохгүй хэн нэгэн байгаарай. Амьдрал их утгатай байх хэрэгтэй шүү. Амьдрал төлөөс заавал байдаг. Тэр төлөөсийг та нар хөдөлмөрлөж төлөх хэрэгтэй. Дараа нь лангуун дээрх талхаа авчвал мөнгөний өчөөд лангуун дээрх талхаа аваад идэхэд их хамттай байдаг шүү гэсэн. Ажилнаа хийж ястай зүтгэнэ л гэлдгсэн. Тэгэл одоо зүтгэж л байгаа гэж санаж шүү дээ. Энэ 2000 онд аавынх нь хийсэн зүүдэн дээрсэн хонгорхон ээжээ гэдэг киноны Сэрчмаа дуугийн дуулжсэн их сайхан дууснаа ингэж үзье. Ээжрүүгээ хардаа минийхөө. Ээж нь хүүгийнхээ өгч явуулсан мөнгөөр хараа ороод ирлээ. Ээж нь хүүгээ дахиад эзэж орхиж явахгүй. Ээж нь дахиад хаашаач явахгүй. Хөгжмийн дэцээ үлзийхөө сая гавья тавлаа. Үлзийхөө маань бас үлзийхөөдөө баяр хүргэе. Үлзийхөө маань энэ гол дүр тоглодог. Золбаат маань тоглодог. Одоо энэ тоглосон залуучууд маань бүгд гавья тулжээ. Тэгэхээр бид нэр хөгжиж байгаа шиг бас их амжилттай явсан сайхан жүжигчдийг бид нар олж харж тоглуулсан юм шиг байна. Тэгээд хоёр хүүхэд маань бас энэ араас сайн сайхан явах байхаа гэж найдаж штэ. Тэгээд ер нь бол хүүхэд гэдэг бол бидний ирээдүй. Тэ? Тэгэхээр бид нар өөрснөө ирээдүйд ямар шүү амьдралаар хэний гарыг харж амьдрах уу гэдгээ сонгоно гэдэг бол хүүхдийн ирээдүй юм байна. Ирээдүгөө хүүхдийн ирээдүйг зөв сонгож чадах юм бол бид нар өөрснөө өглөөд ирэхин цагт сэтгэл амар бас ирээдүг гэрэлтэй байна шүү дээ, тийм ээ. Тийм тэгж боддог би. Одоо хүүнэрийг одоо шилэх юм бол хүмүүжүүлэхэд их хэцүү байдаг. Ээжийн үүрэг оролцоо их байдаг гэж ярьдаг шүү дээ, тий. Та энэ тал дээр бас юу гэж хэлэх вэ? Тэгэхгүй би одоо энэ дээр их олон хүмүүстэй санаа зорьдог шүү дээ. Жишээлбэл ингэдэг юм. Манай ээж болохоор
их шаардлагатай өсгсөн бид нар ч одоо 4-5 улсуудын чинь тэгж өсөхгүй болохгүй л та. Би болохоор өөрөө хүүхдийг тэгж их барьж өндөр шаардлага тавьж тэгж өсгөхийг би бол нэг зүг гэж боддгоо. Тэр хүн чинь өөрөө хүсээд ирээгүй одоо ээж аав хүүхдтэй болохыг хүссэн учраас тэр хүнийг төрүүлсэн шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг бас өөрийнх нь хүслийн дагуу амьдруулах үүрэг биднэрт байгаа байхгүй. Буруу юм хийвэл мэдээж бид нар хэлэн залан загнан тийм ээ. Тий. Тэгээд би тэр тал дээр жоохон зүрдэг. Ээж маань биднэрт их шаардлага тавьдаг гэсэн болохоор би тэрийг таашаадгүй дээш тэгж утсан байж магадгүй. Тэгээд хоёр хүүхдээ би зүгээр таавар нь байлгахыг боддог. Тэглээгээд мулхуу болохгүй шүү дээ хүүхд чинь. Улам юмыг илүү ухаарна, ээж аавынхаа хайрыг ойлгоно. Би хүүхдүүдэд бол хүүхд насын эргээд ингээ бодоход их сайхан байгаасаа гэж боддог. Яагаад тэгж бодсон гэхээр би хүүхэд байсан үеэд хожим ингээд айл болоод, ээж болоод, эзэгтэй болохгүй л ядаж явахдаа би боддог ус миний баг нас яаж өнгөрсөн, миний ээж аав хоёр ямар шүү байсан гэж бодохлоор би багтаа цуслан дээр байсан, ээж аавын бидний төлөө гаргасан сэтгэл, тэгэл ачааны машинаар нүгэд суслан гарч исэн. Тэгэл гуц муцсан тэр ингээд ороогоо нүжсэн тэр болгоны би боддог. Ээж аав хоёроо хойно сурж байхдаа аав надад алтан унаг гэдэг юм үлгэр биччихсэн унаг шараад будаад зурчихсан тийм захиа явуулж ирснийг энэ их тод санагддаг. Тэгэл би ерөөсөө хүүхдийн бага насыг их сайхан дурсамж дүүрэн аз жаргалтай байх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тийм хүүхд илүү их дэшегээ оргилж илүү их энерги эрчмээр сэтгэл нь сэнэглэгдэж байдаг гэж боддог. Тэгэхээр би бас нэг юм асуумаар байна л да. Та бол Америкт бас айгүй олон жил болсон тий. Мөн Герман, Польш гэл нэлээд олон газруудад бас амьдарч үзчихсэн шүү дээ. Ер нь гадны улс орнуудын тий ээжүүд тий эмэгтэйчүүд үр хүүхдүүдэд өсгөх арга барил нь ер нь ямар байд юм бэ? Ялангуяа би бүр танд Америкийг л асуух гэдэг байна л да. Би Германыг бол нэг сайн мэдэхгүй. Тийм бид нар ч нөгөө цирк гэх тусдаа өөрснөө байсан болохоор өргөн олон нийтэд нэг холбогдох нь бага байсан. Тэгээд бид нэр их нүүж явдаг байсан. Польшууд бол одоо миний хүүхдүүдийг Польш Элла гэдэг хүн хардаг байсан. Тэр ганц хүүхдээ хүн Оросд эхнэр аваад тэнд амьдардаг болохоор хүүхдэд гачин хайртай ганц хүүхдээ хүн. Тэгээд ганцаараа амьдардаг байсан. Тэгээд ивэлийг ингээд харах гээд ирэхдээ ийм програм боловсруулсан юм. Их хөөрхөн би тэр үедээ гайхдаг байсан. Юу програм боловсруул тэр хүүхдийг чиг хүндлэх нь ятгаа хүүхд бол загнуурын баял гэдэг байгаа тийм ойлголттой. Тэгсэн чинь бүр ингээд програм бичээд эвэлгөө өглөө би кашин нэдүүлнэ дараа нь жоохон амраан тэгээд тийм юм аран тоглоомын заа тэгээд шаарны талбай давж нэг шаард бөмбөрхтэй нэг тийм өсөртөг талбай байдаг байхгүй юу манай доохон тал тэрэн дээр явж шаарны дунд одоо тоглох л дээ тэг өдрийн хоолыг бифштекс хийж өгнө жоохон шүл өгнө гэд тэг өдөөс хойш үлгэр ярьж өгнө гэд бүр ингээд тэгээд унтуулна энэ бүгдийг нь яадаг тийм тэгж тэгээд би тэр хүнээс би их юм сурсан л да тэгэл хүүхдтэй их том хүн шиг харьцсан тэр хүндлүүл сурсан хүн гэдэг чинь бусдыг их хүндэлдэг тий тэгээд би ингэж юм байх шүү гэж ойлгож авал паны ялгаас их юм сурсан харж авсан. Тэгээд өөрөө ч тэр байж байгаа тэр нэг тийм өндөр сайхан биетэй тэгээд нэг ярьж байгаа энэ тийм дөлгөөхөн нэг тийм бодлогошилсан харцтай тийм гоё биеийг сайхан авч явдаг үг яриа нэг тийм цэгцтэй тийм хүн байсан. Тэгээд тэр паны ялаг бас их сандаг. Ивэл сая намайг өвөл очиод ирэхэд бас хэлжлээ л. Би таадаг явах санаж байна. Тэгтээ паны ялаа намайг их гоё хардаг байсныг би жоохон сандаг энэ төргээд хүүхд чинь тэгээд юм багын юм чинь дулсан зарим үлддэг байна шүү дээ. Тийм. Тэгээд өөртөө сайн хүнийг ч гэсэн айгүй сайн мэддэг шүү дээ. Мэдлгүй яг чинь тий айхтар шүү. Америкт бол хүүхэд бол бүрэн ихтэй байдаг л да. Одоо тэрийг хүн тайлбарлахад манайхан бол бас жигд ойлгохгүй болов гэж би болгоомжилж байна. Америкт зөндөө олон хүмүүс явж байсан болохоор тэр улсууд бол ойлгоно л доо. Тэгээ би өөрөө анх бас ойлгохгүй байсан чинь жишээлбэл манай найз намайг очиод ингэсэн. За найз энэ чинь хүүхэд гэдэг чинь номер 1 шүтэлг нь юу арай гэдгсэн чинь одоо чи машинд ингээ хоёр хүүтэйгээ явж илаа. Тэгээд хүүхэд чинь буруу юм хэллээ. Яах гээд байгаа юм чи гэл далаалаа бол хажууд машин чинь шууд 80 оноо дуудаад чамайг цагдаад өгнө штэ гэлэхгүй. Хөх яагаад тэгж байгаа гэсэн чинь хүүхдээ одоо хүчрхийл дарамтлах гэж гэж үздэг. За тэгээд хүүхдээ ингээд эзгүй тэрхтээ дэлгүүрийн гадаа орхиод ингээд орсон манай нэг монгол хүүхэн тэгсэн л тэгсэн чинь хүүхдээ аваад явчихсан цагт. Яагаад гэвэл чи өөрийгөө хамгаалах чадваргүй хүүхдийг олон нийтийн ганцаар ингэ орхиод явчихсан. Хүүхдэд аюултай нөхцөл үүсгэсэн гээд ээж нь би цонхоор хараад юм аваад ингээд байжсэн өөр хүн харах хүн байхгүй гэдгсэн. Хүүхд харах хүнгүй гэсэн чинь нөгөө тэр цагдаа аваад явчихсан чи хүүхдийн
хураадаг тэднийх чинь нөгөө одоо тэр баян нийгмийн хлахта одоо хүний хүүхдийг хураагаад тэгээд тийчээгээд бариад ингээд гэдэг ч юм уу их асуудал да. Тийм энэ хоёр чинь Google-тэй кино үзээд идэг ус англи дээр. Тэгэл одоо шулганаал юм яриа л байдаг. Тэгээд тэгж яхтал хүүхд чинь ярианы хэлтэй болчихд юм шүү дээ. Хүн ер нь ярианы хэлтэй болоход бол ер нь тийм хэцүү биш. Бичгийн хэл чинь их чамбай сурахгүй болохгүй шүү дээ. Тэгээд энэ хоёр чинь хэлний суурьтай болохоор очиж сургуульд орчихно. Тэгээ Монголын сургууль чинь их програм их нягт байдаг. Компактны. Тийм учраас тэнд очиод нөгөө хоёр чинь ингээд шалгалтаа өгөөд анги алгасаад ороод иддэг байсан. Ер нь Монгол хүүхдүүд очихлаараа гол анги алгасаад орчдөг. Тэмдгийн сургуультай бол хүүхдийг таавар сурж байгаа дээд ангиуд руу начааллын нэмт юм шиг байгаа. Тийм. Хүүхдүүд бол тэндээ очиод хурдан тасч шít. Миний хувьд бол одоо нэг хэцүү юм байхгүй. Дэлгүүр орохдоо би ч угаасаа идэх юм дэх мөнгө өрдөг. Хүнсний дэлгүүрийн хой битэн шүү дээ. Би барааны дэлгүүрийн хой битэн биш. Хүнсний дэлгүүрт орохдоо л одоо бүр хавийн юмнуудыг авна. Тэр машины багажийг чинь дүүртэл навна. Хүнс манахаас хямдхан Америкт манахаас хямдхан. Джеймс Мис бол одоо бүр миний мэдэхгүй юм байна. Би одоо мэддэг хэдийг л авахаас мэдэхгүй Джеймсүүд их байна. Ногоо могоон хүртэл. Тийм тэрэн дээр бол сайхан л да. Тэгээ цаг агаар сайхан утаа уняар байхгүй. Тийм хүүхд бол тэмт дасахад бол тийм их хүндрэл гараагүй. Тэгээд яг хар тамхи мамх гэж зарим улсууд ярьж байсан. Би хоёр хүүхэдтэй хэлсэн. За тэр хар тамхи миний хоёр хүүхэд бол угаасаа тамхи татахгүй шүү. Тэрэнд орол пив уучдаг бай том болоод тэр уудаг нас маснд өрхлөөр хар тамхи мамх энэ төрийг бол ерөөс сонирхож үзэхгүй шүү. Зүгээр амны тамхи энэ төрийг бол та хоёр бага ингэ дахтаа нэг одоо 3-4 дээр ингэ дахтаа зам дээр дахтаад байж хатан авчиж далайн ээжийн худалдагч намайг орсон чи наад хоёр ч сая тамхи татчих юм би загнаад гээд тэгээд тэр наавынхаа тамхинаас нэг ширхгийг аваад зам дээр хойлоо завил сууж байгаа татсан байгаа. Тэгээд тэр бол тэр хоёрын насан туршийнхан татсан тамхи л да. Тэгээд би дараа нь хэлжсэн миний хөө тамхи татах бол угаасаа тийм шүү дээ. Америкт дандаа тийм хар бор ажил хийдэг тийм улсууд ядраад ингээд тамхиар өөрийнхөө ядаргаа аюугаа тайлж ингээд стрессээ тайлдаг. Энд өөр албан газар ингээд тамхи татж байгаа хүн чи харахгүй байгаа үстэй гэд тэгдэг. Тэгээ аав татдаг ш тэгээд аавын одоо насаар нь татсан юм ээж нь юу хүү гэж бод юм а. Тэр яг ингээд баг залуудаа ингээд буруу зуршил руу санамсаргүй орцсон л байхгүй юм нөхөө тэгээд аавыгаа алгасчих бусдын миний хөө тэгээд та хоёр тамхи татахгүй шүү гэд. Тэгээд тамхи татдаггүй улсуудыг л их нэрт нь хүлээлгэж өгөх гээл ах ш. Нэг нь өгчихсэн тий. Явах уу эсвэл Монголд авах уу Монгол утаатай байна те хүүхдийн боловсрол ийм байна нэмлэг хүрэлцэхгүй байна гэж мэддэг штэ. Магадгүй яг одоо ингээд эргэлзэж байгаа ч юм уу те бидний дунд ч гэсэндээ эргэлзээ сууж байгаа хүмүүсээс байж л байгаа ш те хүүхдүүдээ одоо яаж гоё орчинд өсөхгүй хүн болгоны л энэ мөрөөдөл ш. Яг тэдгээр эмэгтэйчүүд ээжүүдэд та бас юу гэж зөвлөх вэ? Би өөрийнхөө жишээн дээр ярил л да. Би одоо 2000 он гаргаад хүүхдүүдээ аваад явсан. 2000 оны үед бол бид хоёр бизнес эзэлжсэн. Нэг цэргийн хажуу талд нэг жижигхэн байшин босгоод авчихсан. Өөрснөө компанийн доор студиуд би тэр студийнхаа захирлыг хийгээд яг эд одоо ингээд Монголч студийн кинонуудыг хийгээд би өөрөө тэр жинжима зүүдэн тэрсэн хонгор хийжээгээл энэ кинонуудаа тоглож ийлээ. Тэгээ яг тэр үед хүүхдүүд маань одоо цэвэр англиар ярьдаг тийм газар сурмаар байна ээжээ гисэн болохоор би энэ дээр ёстой өөрийгөө хэд дахин хуваагаагүйгээр хувааж ирсэн. Нэг өдөр баццэг болоод дотор байгаа баццагтай гаднах нь тэмцэлтэй л бодоод унтаал усхлаар ингээд би зөв гэж боддог. Яг л хүний амьдрал оронгоор өөрчлөх гэж байна. Аав нь болохоор одоо энэ босгосон энэ амьдралдаа эр хүн чинь хайртай байна шүү дээ. Тэгэл тийм ээ баха өгөн одоо хоёр хүүхдээ л явуулчихээд хоёр хүүхдээ явуулна гэхэлэр их хүний сэтгэл чинь ингээ гогдоод байгаа юм чинь очоод одоо нөгөө хувц сунраа угаах хоолоо хийх гээл зүдрээл зутраал өндөг болоо тэгэл жолоонд барьж суртал нь хэн хүзөөхөө миний хоёр хүүхдийг тэгэл daarаал бөөгөөл явна мөнгө төгрөггүй ингээл бас хүний ирэх шүү дээ хүүхд чинь тийм тэгэхээр яадаг бол гэснэгүй би одоо тэгж одоо яах гээд би энд одоо ингээл алтан дээр сандаалал одоо бүр жигтэй хэм болох гээд байгаа юм уу би яах гээд байгаа энд ингэжсэн дөрвөл надаас гарчсан энэ муу хоёр хүүхдийг би нэг хөлийн дөрөнд эргэн би боожулж байгаа юм чи энэ хоёрыг нэг эрүүлцсэн эрүүлсүүд болгоод явах юм бол бүр их томоор ярих юм бол улс их орнд хэрэгтэй тийм ээ за зүгээр ойр зургаар ярихад бол би чинь одоо бас нэг хоёр хүүхдээ хүн шиг болгох чинь гэдэг чинь ээж хүний хувьд их бахархал байхгүй улс их орондоо кинондоо амар том гавьяа байгуулснаас дутгааргүй л гэж л бодохгүй тэгэл ингээл өглөө босох болгондоо би нэг хэсэг их хямарч байсан. Зөв буруу юу яах вэ гэж эргэлзээл. Аливаа нэг юм руу ороход хүн дандаа эргэлздэг. Тэр эргэлзээг бол хүн зоригтой давхал хэрэгтэй. Гэхдээ сайн бодох хэрэгтэй мэдчихэр. Бас буруу юм дээр их зориг гаргах юм бол болорсон юм болно шүү дээ. Тэгээд би
за би энд ингээд хүүхдүүдэд өсгөөд би эндээ байвал яах вэ гэдэг бодлоо. Одоо би өнөөдрийн насн дээр ингээд 60 гарчаад байж хахад би эндээ хэрвээ ингээд байж ивэл гэд тэр үед бодож байгаа шүү дээ. Тэгэхээр би ингээд төгсөөд ирэхлээр яхад миний 2 хүүхэд заа нэг гадаад яваад төгсөөд ирэх. Тэгээд төгсч ирээд нөгөө 2 чинь нөгөө тэнд нэг зутарч нэг дээд сургуулаа төгсөөд яваад ирээдүйн яг миний заа зүйлсэн ээжийнх нь үг чихэнд нь хоногшиж ингэж өсөх чиглүүлэх барих тал дээр ингээд бодлоо. Би 2 хүүхдээ дагаад явсан. Энэ чинь миний амьдралын утга учир хамаг ирээдүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл бодсон. Тий одоо ингээд сонгогдолол нэг нь солигдсон дараагийн нам гарч ирэн тэгэл одоо тийм хандив ийм хандив гэл одоо ингээд тэгэл сайхан муухай хандна илтвэ янз болно шүү дээ. Одоо тэрэнд чинь одоо бизнесээ хийх өртөн. Тий. За нэгэнд нь очиод рекламад ороод эсвэл сурталчилгаанд ороод гэхэд бид нар бол үйлчлэл шүү дээ. Тий тэр чинь бас л тэгэл одоо өөрөөр хэлэх юм бол хүмүүст нэгдүгээрт ажил гээд явчихна, хоёрдугаарт нөгөө улсууд чинь та нэг газар нэвтрүүлэг хийгээдгээ сонгуулийн юунд ороо гэхлээр та нар чинь мэрэгжлээрээ тэр дээрээ хөвд очиод ажиллах юм тий. За ингэхдээ чинь дараа чинь тэрнийхт нь орвол энэ нь болно, энийхт нь орвол тэр болно. Тийм гэх мэт манай дээр нь тийм их амбиц ихтэй. Тэгээд би бодсон. За ерөөсөө өөрт насан туршид үлдэх миний үр үндэс минь хоочтойч надаас хуурч өөрчлөгдөхгүй 2 хүүхдтэйгээ төлөө явах их зөв юм гэж бодсон. Тэгээд би маргааш нусаад за үгүй Америк явъя гэдгсэн. Нэг юм уу яах вэ гэсэн. Машингаа зарна тэрийг тэгэд энийг ингэ тэгэл яасан. Тэгсэн чинь Машка дими баха гэлтгсэн. Тэг ухт нь ээж яг нь ээж нь ерөөхдөө бас ерөөхий сайд ч гэдэг. Манай 2 хүүхдэд ерөөхийлэгч байна уу, ерөөхий сайд байна уу гэх тэр нэг онигоо өссөн юм шиг байгаа. Тэгэл тэгдэг арт түмэн нэг санал гаргая гэх. Тэгсэн чинь би одоо тэднийхээр ерөөхий сайд шүү дээ. Ерөөхий сайд ерөөхийлэгч. За чи явахгүй болоод бид нар явлаа би 2 хүүгээ аваад явлаа гэл. Машкад тэгсэн чинь Машка маань маргааш нь босвол за аав нь явлаа юм хумаа одоо яах юм бэ хоёлаа гэд. За тэг аргыг нь олноо л гэдсэн. Божиг нуусан шүү дээ. Ийшинч контейнер тэгээд тийшинч контейнер тэгээд нөгөө эндээ чухам зүгээр өстэй социализм капитализмыг байгуулах гэдээсээ үн чинь гээд өөрчлөлтөд явчих юм чи тий. Тэгэл ёстой нэг л ясантаа тэгээд би очиод бас цөөнгөө удаа хүүхдүүдэд хэлдэг ус. За ээж 2 нь өөрсдөө бодоод бие тавар хийгвэл тэр олон жил зүтгэсэн юм дээр тэгэл сандаалаад байж болох байсан хүн зарчаал хэд ажиллаж байгаа тэгээ байж болох байсан. Нэг хучиргуу том компани ч гэсэн биш ч гэсэн би тэртэн бол тэр чинь их хөдөлмөрийн үр дүн их олон жилийн зүтгэлийн үр дүн байсан шүү гэж хэлдэг. Тэгэхээр нөгөө хоёр чинь мэдж байгаа ээж. Тэгээд эрэгтэй хүүхд бол ер нь ээжтэй их ойр байдаг. Тэгээд юмыг ингээд ойлгоод ингээд хахад ер нь ээжийн үгийг бол гэтэл нөгөө ойлгочихоо л. Тэр нь их өөрхөн. Тэгээд би өөрөө залуу байхдаа хүнийг тэгж хардаг байсан чинь 50 та хүний чинь хөөхөд талийнхан төгчтэй л гэж боддог байсан. Залуу нас тийм болчихмгүй. Тэгээд би хүүхдүүд маань тэгж боддог юм уу яадаг ээжийг их хайрлна. Тэгэл далайн давлгаан цохиулж яа гэж одоо хүүхдчил одоо намайг тоглоулах гэдэг. Ээж нь тэр тоглоомын пянгийн дараах ч юм уу ч юм. Тэгэл тэнд очиж ийм юм үзье. Ээж нь тэгээд энд одоо хоол идэх гэдэг нэг газар зогсоолоод ээж нь одоо амьтан шиг ингэж явах байл машинд яваал тэгжээс нэг газар орж хоол идэх нэг газар бүр ядарчтай очиж хөвт ингээд Огны хөөрхөн зугаатай ойлгох. Үгүй програм яаж байгаа. За ээж ийм програм хийсэн биш л өнөөдөр би тэгэл ивэл биш л хоёроо одоо ингээл. Тэгээ манай нөгөө бэрч нь бас их хөөрхөн шүү дээ. Охин хүүхд чи их хөөрхөн юмыг их гоё аялуулна их сайхан зохицуулна тий. Тэгэл та ямар вэ гэл чин хэллийнэ гэл тэгэл нөгөө хэдийнхаа дуунд нь баярлал ягаал одоо яриа хөөрөнд нь цэнэглэгдээл тэгэл яг нэг ирээдүйн нэг гэрэлтэй юм шиг санагдал их сайхан болдоо шүү дээ. Би одоо таны ингээл тантай ярьцлах хийгээл сууж байхдаа нэг тийм юм бодлоо. Хэрэг одоо та бол 2 сайхан хүүтэй тий. Стад нөгөө тэнгэр багцсан хөвгүүд гэдэг шиг сайхан хөвгүүдтэй. Гэтэл магадгүй одоо та охинтой байсан бол таны залуу насыг тий өгцөн юм шиг дөөрөөсөн тийм гоё охинтой байх байсан байхтаа л гэж бодчихлоо. Харин залуу ах чинь одоо охин гээл ерөөсөө их мөрөөдөн штэ. Тийм. Тэгээ охин болохоор охинтой бол бидний үе чинь одоо нуграачд их сайхан санагддаг байлаа. Тэгэл би чинь зүгээр өстой охинтой болоод нуграач болно гэж боддог тий. Болгоно гэж боддог. Тэгэл эвэл чинь гисэнд огт охин гэж бодоод ямар санд аав нь нөгөө эмхтэй хүүхдийн откритик аваад ирсэн. Яга. Тэгсэн чинь хүү гаргачл хөвчээсэн чинь яагаад откритик ухаан орсон чинь ингээд би нөгөө хагалгаанд орчоод гарч ирсэн чинь яагаад откритик нөгөө хөөрхий тэр үед би охин байхаа гэсээр давхуулчихсан. Тэр үед ч одоо нэг шиг ингээд хардаг оншилдаг байгаагүй шүү дээ. Тэгэл Польшид очиод ингээд байх чинь тэд нар бас оншилж чадахгүй л байсан тэр үед. Зүгээр хүүхдийн хэв юм байна нэ тэр л ихээс шүү.
Тэгсэн чинь ягаан тонтохор тийм охин гоё мэлтэй юм дээр битэрийн тухай биччихсэн. Тэгээд эвэл нэр өгж байгаа энтрийг Машка биччихсэн, оруулж ирчихсэн. Тэгээд ер нь бол охин мөрөөдөл байсан. Тэгээд ямар сандаа би хожим нэг хүүхдүүдэд амтнд дуртай болгох гээд бас нэг зэрлэг бидний үед чинь муур энтрийн зулцгай чинь барилга дээрээ саядаг, тагтаа шууг чавхтаж алдаг энэ төр одоо нөгөө ээж аавын хүмүүжил дутуугийнх багтаа одоо өөрснөөсөө бас нялзаагаад шүү дээ. Би бол эмэгтэй болохоор тэгж байгаагүй боловч тийм нэг харж л өссөн байхгүй юу? Эртээ хүүхдүүд тэгдэг. Тийм болохоор би хүүхдүүдэд бас ингэж болохгүй гэдгийг ойлгох амтнд ойрхон баг амтан гэдэг чинь бас нэг ухаантай хүнд бас хайраа үзүүлдэг те бас тийм хөөрхөн байдаг гэдгийг үзүүлэх гээд би амтанд хайртай болох үүднээс загас авч тийжээжээ 17 аквариумт 17 алтан загас аквариумт өөр тэрийг өөрөө цэвэрлэнэ гэж их зүйдрэн тэгээд нохойтой байлаа мууртай байсан. Тэгээ муур маань охин муур байхгүй юу. Тэгсэн чинь Машка ямарсан гэдэг охин төрүүлж өгнө гэсэн харах нэг охин муур төрүүлээ. Бас нэг манай найз нарыг ихлээр тэгдэг байсан. Тэгээд нэгдүгээрт би өөрөө жүжигчин учраас бас ар гэр юм хамаа бас ачаалал өөрөө мэдэрчээж явах хэрэгтэй те гэрүүл төлөвлөлт. Хоёрдугаарт бол бас эмнэлгийн залт байсан учраас тэгээд чадаагүй. Ер нь бол миний мөрөөдөл байсан. Гэхдээ би одоо бэртэй болсон болохоор сайхан тийм охин сайхан хүүтэй хүн охинтой гэдэг сайхан бэртэй болоод тэгээд л магнитын нэгэр байдаг шүү дээ. Одоо тэгээд ач зээнэр ач гарна ач нар гарна өгтөө байна тийм үү? Ач нарыг одоо би бас их асуудаг. Яг нэг сайхан нартай өдөр ач мачтай болох байхаа. Би тэгтээ хүүхдүүдэд хэлдэг. За миний хүүхдүүд бид нар өөрснөө цөөхүүлээ. Юу яа шүү. Доор бүрээ 3-аас дээш хүүхдтэй болно шүү гэсэн. Ерөнхийдөө даалгавар өсөж одоо биелүүлээ шүү дээ тий. Одоо ерөнхий сайдын даалгавар биелүүлэх байх гэж бодож байна. Би таныг хантайгаа анх яаж одоо танилцсан тэг ямар одоо сайхан хайр дурлалын түүх байгаа гэж юм сонирхол. Тэгээ бас их ирэх байсан гэж би сонсч байсан хүмүүсээс. Тэ? Нөхөртөө одоо эрхлэлгүй яах вэ? Гэхдээ таныг бол бүр ганцхан өөр байсан гэж сонссон шүү. Баццэг чи энэ ер нь үний юм уу? Өөрийгөө мэддэггүй таах л та тийм. Би ер нь өөрийгөө их азтай гэж боддог. Миний эргэн тойронд байсан эрэгтэй хүмүүс бол их сайхан хүмүүс байсан. Надад их хайртай байсан. Миний аав насгадорч гэж хүн байсан л да. Тэгээд аав маань 2 дээд сургууль төгссөн. Одоо тэр үедээ боловсролтой л ордог баг. Тэгээд эдийн засагч мэргэжилтэй тийм хүн байсан. Тэгээ би аавынхаа одоо эрх охин байсан. Тэр үед ягаад ч одоо айлууд чинь өөртөө төстэй юм эсвэл одоо зан характер юугаар ч юм ингээд юугаад илүү санагдсан хүүхэд нь миний карманы охин гэж бас ярьдаг тийм тал байлаа шүү дээ. Би аавынхаа карманы охин байсан. Тэгээд дараа нь ээж аав хоёр маань ингээд салснаас хойш манай хой тав Хасбатар гэж хүн байсан. Хэлвчийн ухааны доктор урлагийн соёлын авиац зүтгэлтэй Хасбатар гэдэг орчуулагч шүүмжлэгч байсан. Пап маань болохоор бас их надад их сайхан ханддаг байсан. Дандаа намайг миний одоо ирээдүйд хэрэг болохоор юмнууд ийм ном унш, ийм сонин унш, энийг хараадах гэдэг. Тэгэл гадаад дотоод явуулахлаа дандаа өнгөтэй юм. Энэ манай гэрийн ганц кино жүжигчин гээд очиж өгнө. Тэгэл ээж хэлдэггүй энэ баццэг гэж нэг одоо ийм хүн байх юм одоо нацаг дандаа эрхлүүлдэг ус. Одоо хасаа ерөөсөө үг хэлүүлэхгүй ингээл эрхлүүлчих ингээд ингэдэг ус. Тэгээд дараа нь Машкатагаа суугаад одоо Машка маань бас их зөөлхөн тийм дүлгөөхөн хүн шүү дээ. Тэгээд өөрөө надад хэлдэг ус анх сууж би чиний фэн юм байгаа шүү дээ гэж хэлдэг. Тийм. Та фэнтигээс суусан юм байна. Тэгээд өөрөө надад тэгж хэлдэг байсан. Хэм мэдгүй одоо тийм л байсан байлгүй. Тэгээд би тэрийг бол үнэн байж магадгүй гэсэн. Ягаад гэвэл Машка маань одоо жишээлбэл үснээс нэг ширхгийг ингэж чангааж намайг явах болохгүй. Тийм муухай элдв тийм харьцаад юу байхгүй шүү дээ. Тэгэл хамгал гоё дууныхаа үгийг надад зориулна, хамгал гоё зохиолоо надад бичиж дүрийг надад өгнө тий тэгдгэлээсэн. Тэгэл хүүхдийнхаа даав мав энэ чинь хөрхөө угаагаад тэр үчин памперсын хүн гэж байсан шүү дээ. Тэгэл наранд хараад дэлгэж хараад сэгсрээл дэлгэж хараад шарваа байхгүй юу гэж дэлгэж тавиал энэ. Тэгэл юу яадаг байсан. Тэгээд эргэн тойронд байсан улсууд маань их сайхан баад хадмууд маань бас их сайхан улсууд байлаа сайхан ээж аав нь тийм сайхан улсууд байсан бас их хүмүүсийн ахмадуудынхаа ээж аавынхаа алган дээр нь л бөмбөрчлээ та. Тэгээд ээж ямар санта манай хадам ээжийг юм хүм бункрийн тэргээр ингээл цэвэрлээл коридорт арчаад байж хат нь
та яагаад энд ингээд юм ачаад явж байгаа юм бэ? Наад батцсан энтрээр ачуулах гэсэн чинь одоо утахгүй төрхлөөр нь би одоо ингээд хог чирээд яваад байна. Тэгээ юу хөө одоо зүгээр бөө микроб чирээд орчихно гэдээ энэ хавийг нугааж ингээд толгойлоо уусаад тэгээд юу яажсэн тий. Тэгээд тэр бол тэгээ ээж маань хэлэхлээр тэгдэг. Гэхдээ энэ одоо тэгээд хамгийн ажилгүй нөхөрлийн юм одоо ацтай яваад байх юм байна. Намайг тэгдэг. Тэгээд ээдсэн. Тэгээд яг тэр бол бас л миний амьдралд бурхан намайг бас мэлалгуултаа шагнал хийж байна. Тэр их хайрыг ингээд мэдрэхээр хүнд эмэгтэй хүнд ер нь ямар сэтгэл төрдөг юм бэ? Гэхдээ тэр мэдэрж байгаа үедээ мэдэхгүй шүү дээ. Тэгээд тийм байх хэрэгтэй юм. Тийм байх ёстой юм шиг бодно шүү дээ. Тэгээд л чи тэрийг тэгчихгүй яасан бэ? Одоо чи өнөөдөр энийг бит дуусах гээл энэ үгээс ямар гоё юм биччихээ бай гэж хийсэн юм үнэлэхгүй шүү дээ. Тэгээд чи өчөө тэрийг бичиж дуусгачихгүй яасан бэ л гэдэг юм тий. Одоо ингээл бодоход би боддгийн өстэй ямар юм хийжсэн бэ гэж боддоо шүү дээ. Их юм хийдэг, их юм амжуулдаг. Тэгээд хүн ер нь эрэгтэй хүн гэр орныхоо төлөө, хань ижлийнхээ төлөө, үр хүүхдийнхээ төлөө тэгээд гаргаж байгаа шийдвэр, бодож байгаа юм, хийж байгаа юм, төлөвлөж байгаа юмнууд нь яг цэгцтэй байна гэдэг чинь их сайхан. Би маш их өөрийнх нь оюун ухааны чадах, өөрийнх нь зан ааш, тэг амьдралыг авч явах тэр чадварт нь их татагдсан гэж боддог. Тий. Юмд ер нь гэр орныг авч явах, амьдралыг хариуцлах гэж байна шүү дээ эр хүний. Тэрүүгээр намайг татсан. Би энэ амьдралаа сайхан авч явна. Би чамайг би жаргалтай байлгана. Чи сайхан явна. Би чамайг гундаахгүй гэж хэлдэг байсан. Тэг хэлсэн амдаа хүрнэ гэдэг чинь. Тэгээд би тэгэхээр чин тэр хэлсэн амдаа хүрэх нүг үе гэдээ би ч бас тэгхүү мэхүү гээ штэ. Нэрэн тийм гэж тэгж хөнгөн гомоо итгэхгүй. Тэгэл нөгөө маш гомн яг хоо залуу нас ч өөрөө их сайхан л да би эндээ хийдэг их хөөрхөн штэ. Тийм тэгэл тэр яриа хөөрөө өдөр тутмын байдал тэр хүний чинь оюуны чадах хийж бүтээж байгаа тэр юм чиг татагдсан штэ. Гой нийтмийн програмууд хийдэг байлаа. Тэгэл хүүхдүүд маань бас бидний тэр уран бүтээлийн орчинд өсч бидний инээд нарган хамт олонны дунд өснө гэдэг чинь сайхан байхгүй. Би хоёр хүүхдээ одоо зодон зохионтой хэрүүл уралтай тийм орчинд өсгөөгүүдээ бас ханиа эргээд бодхол их сайхан хань байжээ гэж боддог тий. Тэр бол хүүхдийн ирээдүйн одоо ихтгэлтэй сайхан байх, өөрөө амьдралд их сэнэгтэй явахын одоо үндсэн үндэс гэж би боддог. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон косметик. Анх таныг нөгөө одоо хүүхдийн төрүүлж өгөхөд гаргасан анхны сэтгэл нь юу вэ? Оо тий Машка юу? Тий. Оо манай Машка ч одоо бүр газар багтахгүй ямар сонирхолтой. Гадаа байгаа л байсан гинэ. Тэгэл тэр чинь өвөө шүү дээ 12 сарын 12-нд өөрийнх нь төрсөн өдөр маргааш гэсэн чинь 12 сарын 11-нд би хагалганд орох гэдэг. Тэгэл гадаа нь одоо ингээл манайхан бүүнөрөл ирсэн л доор байсан бай хойз тий. Тэгээд та хоёрын хэр өвдсөн бэ? Өвдөж төрсөн. Одоо нөө хаглаад яатсан тий. Тэгсэн чинь хин Машка их санаа зовж гинэ. Тэгсэн чинь тэр өглөө би болоогүй нэг том гэцтэй нэ. Би одоо хагалганд орлоо 2 цагийн дараа хоёулаа хөөрхөн хүүхдээ болно гэд цонхон дээрээ гараад зураг шийдсэн байгаа. Нөгөө өдөг чи өнгөлцөх нь хагаршихад чи оончлээ тэр ч одоо тийм том гэцтэй байж байгаа. Харин би өрөн байгаа. Залуу нас юм байна. Хандаа хүүхд гаргаж өгч байгаа сонирн болохоос шүү. Миний тэр том гэцтэй цонхон дээр байна уу хамаагүй байна шүү дээ тий. Тэгээд нөгөө чинь бүр айчсан доор. Тэгсэн чинь тэгэл би чи 2 3 хоног тэр хаалганы дараас ихэнд орчоод цонхон дээр гарах нь ятгаа үнтэй ч уулзаж чадах тийм юу шүү. Тэгээ нөгөө ягаан откритик ч орж ирэл ингээд тахгүй. Тэгээд яасан чинь Машка дараа нь над ярьж байгаа. Йоо би стенэр бүр хүүтэй боллоо гээл тэгсэн чинь өөрөөсөө тэгэл энэ дээшээ юм өгсөд явцсан гэнэ. Тэгэл өөрөөсөө гараад хаашаа ч үгүйсэн. Нэг үсэн чи ёолктой тарсан гэдэг. Тэгсэн чинь нөгөө эхнийх хасын хашааны завсрал нөгөө чинь шургаад гарсан юм л. Тэгсэн чи ёолк харж явахгүй юу? Тэгсэн чи ёолктой яг дуудаж би хүүтэй болчлоо гэж. Хамгийн анх таарсан ёолк миний хамгийн их баярлсан мөчийг хуваалцсан ёолк гэдэг байгаа тий. Тэгээд ёолктой таарлтаа би тэгж хэлжээ. Тэгэл ерөөсөө явж өгсөн гинэ. Тэгэл дараа нь нөгөө эмчнэр захиал нөгөө чинь сүйд юм айд юм болно. Одоо бас эмнэлгийн юуны талаар бас хааширчихсан урд нь бас жоохон хал өвдсөн байна шүү дээ. Тэгээд
хүмүүс утасдаг юм байна л да. Нөгөө сэхэний нэгийн баццэг ямар байна гэсэн чинь манай юм чарч үгүй би одоо ямар хүнд хагалгаа хийчихвэ. Одоо юм их хүн утасч байна л гэдэг. Тэгээд өнөөх нь хөрхөө санаа зовол одоо сэхэ мэхэн гэхлээр л одоо ер нь сэхэхээс наагур ер нь янз бүр болчихоор тийм л хэцүү байдалтай байгаа мэн гэж бодоод танд хүн болгонд л загтаг гэсэн шиг байна. Тэгээд их баярлсан. Тэгээд өөрөө хэлдэг бас би хүүхдүүдийнхээ төлөө болол бистэ нэрийг хэлэхдээ би энийгээ л өгнө гэж ярьдаг. Тийм ярьдаг. Гоё юм байна тий. Үнэхээр гоё хайрна. Та тэгэж гоё амьдарч ингэж ирсэн гэхээр үнэхээр гоё байна тий. Тэг хүүхдүүдээ бол тэгж л хайрладаг гэсэн л да. Тэгэл гэрүүлээ ч гэсэн тэгж хайрладаг. Таныг бас би сонсч лээсэн. Хөдөө яваад машинд сууж байхдаа ерөөсө буудахгүй шүдээ ингэж угаачаал тэгэл одоо машгах бүх юм ингээл цаашаа хийгээл бүгдийг ингээл яваа. Тэр мөн бас их гоё халамжаа тий. Тий. Хөдөө яваад яг угаасаа жүжигч их нэртэй болохоор тэгдэг байсан баг л да. Тэгээд юу яадаг байсан. Заримдаа чих жиндүү ш намар энэ чинь. Тэгэл сайз юм хомнууд энэ тэр өөрөө гарахтаа ингээд арын хоёр суудлаа хэвтүүлчихнэ. Тэгээд хэвтүүлээд ор дээр энэ тэр бүгдийг засчаад явдаг байсан. Тэгээд урт талд нөгөө миний сайз элдэв шалдуу косметик юмнууд энэ тэр хийчихнэ. Тэгэл өглөө босоо голдуу нуурын ирэг дээр зогсоох дуртай машка. Тэгэл нуурын ирэг дээр зогсоод өглөө босон гутаа. За юу яачих шүтээ гоочих юм жижигхэн төмпөнтэй. Шүтээ гоочих маа гэл. Тэгэл нэг хоолойны савнд усмс хийгээл хүрээд байна. Өнөөхөө нугаачаал тэгэл би маа гэл өгч шít. Тэгэл өнөөх чинь аваачаал. Гоё хайр байх халамж байна. Тэгэл нөгөө чинь аваачаал цэвэрлж өрөөл бодвол сүх савнд хийдэг байх л та тий. Тэгэл за одоо косметикийн хумаа ингээд байчих. За аав нь одоо сайхан халуун цай хийгээд өгнө гэл нөгөө жижигхэн ийм газын билетийн дээр ус мус энэ яваал ер нь аж ахуй талд намайг залуух чинь боов хийж өгдөг. Надад костюм хийж өгдөг байсан. Наполеон гээд боов хийж өгнө. Тэгээ би тэрэнд нэг дуртай. Тэгээд чи надад дөрвөлж исчихгүй яасан гэхлээр дор нь одоохоо аавна гэж хэлчихдэг. Тэгэл ийм тавган дээр юу нь бол юм их гоё тийм цэвэрхэн чамин идэх дуртай. Би бол ингээл тогооноос ч гэсэн баг ингээд цавтаа тогон дээр тавил ингээд идчихнэ. Нөхөдөө хээр явдаг зангаараа. Манай хүн бол ерөөсөө яг ингээд тавган дээр гоё тавиа, сэрийн хотх мутгын тавиа, салфеткийн тавиа тийг суулгах дуртай. Тэгэл өглөөний цай маа энэ ингээд бэлдэж өөл өндөг мөндөг энэ тавиал хяма метр хүртэл 2 3 сэрми бүх юмнаас ингээд 2 3 чимээ тавиад тэгэл өөдөөс саж байгаа суугаад цайгаа уух дуртай. Би таны ярианаас нэг юмыг ойлголоо. Хүн фэнтэйгээ суухаар ингэж сайхан халамжлуулж хайрлуулж амьдрд юм байна л гэж бодлоо. За суугаагүй хүн бол фэнтэг сууч. Тийм ээ. Та залуухаа Тэ хайр байна л да тий. захиагийн асууя л да. Залуу тий зөндөө захиа. Одоо өстө нөгөө чи захиагаа асуу. Маш гэмтэлтэй их зовдөг байсан баг. Тэр сайхан эмэгтэй, тэр гоё жүжигч, энэ үзэсгэлэнтэй эмэгтэйтэй тэгж л хайрлаж авахгүй л ер нь. Айгу аюултай завлан гэж бас байдаг гэж байгаа. Битээр ерөөхдөө тэр өөрснийхээ тэр сайхан муухай юм тийм гэж бодохгүй ш. Залуу багч нь өөрөө ерөөсө мангар дуу юм чинь. Тэр сайхан муухай байна уу? Би юмтай байна уу? Юмгүй нь хамаагүй ш. Өөрснийгээ хараал тогтлоод юм. Би биний хараал тогтлоод байна ш. Тий. Тэгээд баярлал. Нэг анх битээр нэг жижиг юм бүх төрөө Ford авч ирсэн. Тэгээд тэр Ford-а унаал хоёлын явахлаар нэх жаргалтай. Гэхдээ тэр одоо өхөр тэрэгч байсан жаргалтай байна битээр. Тий. Тэгээд нөгөө Ford маань ингээд арын онгойлхлоор шууд ингээд нөгөө комби гэдэг лөө шууд ингээд шилүү үзүү үзүү энтергээд гадаа салхинд ингээ гарчдаг. Би тэгээд шилүү үзүү гадаа гардаг машина хоёлоо солио гэдэг. Багаж нь юм уу хийхгээл инглээр юусаа салон руу шууд салхи хүлээгээл хүйтэн болчдөг. Тий. Таславч тийм юу байхгүй тэгдэг байсан. Тэгэл тэрнийг унаал хоёлоо ч явна хөдөө мөдөө явна. Анх машинтай болчиход гөөм баярлж байна хоёлоо. Тий. Тэгэл тэр түүх бүх юмнууд ингээл 0-оос нь амьдралыг эхэлсэн тэр түүх. Тэгэл яг хамгийн гол нь хүн юмтай юмгүй байхдаа биш эвтэй байх хэрэгтэй юм бэл. Эвтэй бие биенийг ойлгодог, хайрладаг. Тий. Хоосон ч байлаа гэсэн хоёлаа энийгээл байгаа юмаа лавширгаа идэл тэгэл эвтэй найртай байх гэж байна. Одоо ер нь салалт бас их байгаа шүү дээ Монголоос. Тэгэхээр та бид нар бас юун дээр их алдаад байна. Та ер нь анзаарч тэмчэнээс бас нэг төвчээр. Тий. Одоо эмэгтэй хүн бол азаргалтай байхын гол юм чинь төвчээр шүү дээ. Би тэгж боддог. Тэг хүүхдүүдээс гэсэн бэлдэг. За миний хүүхдүүд бие биенийхээ алдаа дутдаг. Алдаагүй хүн ерөөсөө байхгүй. Ээж аав нь алдаатай, чи ч өөр алдаа бөөн цуглуулга байгаа. Тэгэхээр ерөөсөө алдаагүй хүн гэж байхгүй юм чинь бие биенийхээ
алдааг уучлж сурах хэрэгтэй. Тийм зайг анх сухтал бодох хэрэгтэй. Энэ бол бурхан биш. Энэ над чиг алдаатай. Би тэрийг төвчих учраас би энтэй сууж байгаа гэдгээ л ухаарах хэрэгтэй. Энэ хизээч өөр хүн рүү харахгүй, хизээч өөр хүн хөтөлж гүйхгүй гэж бодож болохгүй. Хизээ нэг зэрэг тийм алдаа гарахад миний ханч нэр хүн юм чинь би энэ хүнийг бас хүнийх нь хувьд хүндэтгэж уучлах хэрэгтэй гэдэг зайг л үлдээх хэрэгтэй. Чамаас бүр салаад явчихгоо тохиолдолд бас ухаан тулсууд бол тэрийг мдээгүй юм шиг өнгөрдөг. Жоохон тэрнээс арай тэр хүүхнийг гүйцэхээр ухаантайнууд нь болохоор авчир суулгаж чадсан чи яагаад ингэсэн бэ гэдэг байгаа шүү дээ. Ярилцдаг. Хамгийн ухаантай нь бол мдээгүй юм шиг өнгөрдөг. Тэгээд тэрнийг өөр яаж холдуулахгүй сайн сайхан чанараараа татах уу гэдэг их чухал гэж би бодлоо. Мдээгүй юм шиг өнгөрөх юм бол бүр даврах юм шүү. Яалаа гэж. Зарим юмыг бол яг хэрэгтэй үедээ одоо тактичнес гэдэг юу вэ гэхээр хэрэгтэй үедээ сонсоогүй, хараагүй, огт мдээгүй юм шиг ингэж чимээг байж чадна гэдэг чинь хүний хамгийн одоо оновчтой арга барил гэж байна. Зөв цагтаа тий. Зөв цагтаа. Дандаа биш шүү дээ онгор минь. Дандаа биш юм байна. Манай нөхөр бол нэг учиргүй алдаа дутагдaltaй биш гэсэн хүн юм чинь бас алдахаар юм гардаг. Зарим үед буруу зуруу юм хийн. Гэхдээ тийм их том биш хүний хүлцэж болохоор байдаг л алдаа. Тэгтэн би тэрийг ашгүй нэг алдуу гэж шүүрч авал загнаад юм уу эсвэл буруутгаад унж болохгүй ш. Тэр хүнийг эр хүн шиг сайхан байлгахын тулд тэрнийх нь тэр алдааг нь мэдээгүй юм шиг. Миний эр хүн лимчнэстэй алдсан ч гэсэн тэрийг тоохгүй л байх хэрэгтэй. Мундаг сайхны л дурдал явчихвал болоо гэж бодож ш. Чи станер үнэхээр гоё зохиол бицэн гэлийг мөч нөгөөч маргааш дахиад суугаад нөгөөтэйг тэгдэг байсан ш. Тэгээд нөгөө хүүхнүүдийг чи ста ямар сайхан хоолыг гэхэлэр тоон дотор ороод буслах шахдаг гэдэг шиг чинь хүн ер нь тийм юм шиг байгаа ш. Тийм Магадгүй шүү нэр. Тэгэхээр хүн ер нь дандаа урмаар дутаж явдаг юм биш үү ер нь. Тий. Тэгэл ер нь бол хоёулаа байхдаа тэр байгаа аз жаргалаа одоо хэрэлдэж уралдаж ам зуржсэн ч гэсэн хоёулаа байх юм чинь байхгүй шүү дээ. Тийм байна тий. За одоо манай нэгтгэж маш олон эмэгтэйчүүд үзэж байгаа. Тэгээд эмэгтэйчүүдтэй хандаад татсан гэж бас юу гэж хэлэх вэ? Өөрийгөө хийж болохгүй. Тийм дандаа хөгжүүлж явах хэрэгтэй, хэл ус сурах хэрэгтэй. Чи өөрийнхөө байгаа байдлаар бус тулсуудад дандаа уншиж амжиж байгаа ном байгаа гэдгээ л ойлгох хэрэгтэй. Тийм. Эмэгтэй хүн бол дандаа хүнд одоо нууцлаг бөгөөд нандин байх хэрэгтэй. Тийм би нэг дээр оюутан байхдаа сонсч байсан нэг герман хүүхэн ирж илдэ манайд. Тэгээ миний нэг оюутан найз хэлж байсан. Тэр герман багш хизээтэй гоё тийм бөөмөд унтаагүй юм шиг өглөө тийм гоё сэргэлэн тийм гоё цэвэрхэн орж ирдэг гинэ. Тэгээ би тэрнийг ямар гоё юм бэ? Би том болоод ингэж бодно да гэж манай найз тэгж боддог гэж өөрийгөө ярьж байна. Тэгэхээр би тэгж бодоо хөөх би ч гэсэн бас тэр шиг болох юмсан унтаагүй юм шиг байх юмсан. Тэгээд би өглөө басал яг бол унтаагүй юм шиг байх бол гэж өөрийгөө цохиол ингээд сэрэх гээл тэр өсөөл тэр тэгдэг гэсэн шүү дээ. Тэгэл нүүр аметрэ дүүсгэж зэгэнтрэ самнаал би унтаагүй юм шиг өчигдрийнхээ гой сэргэлэн шиг л байна гэж бод заримдаа тэгээ унтаа сэрэлнөө. Тэгж боддог гэсэн. Тэгтээ тэр ирмэлзэл бас хүнийг их сэргийг цовоо байхад их хэрэгтэй юм шиг байна. За баярлалаа. Ингээд манай студид хүрэлцэн ирж за мөн ээжүүдтэй маань манай хөтлөгч нартай сайхан яриа өрнөсөнд маш их баярлалаа. За баярлалаа. Юу вэ? За бидэнтэй хамтран ажилладаг Хямуур брэнд байгаа. Оо за. Таныг улам гоё олгоно баццэгч. Олон хөөрхөн болгоно. За Монгол үндэсний брэнд. Тий, манайх үндснийхээ брендийг их дэмжих хэрэгтэй тий. Би үнийн ер нь гайг байх юм бол Монголынхаа юмыг авч үгүй ядаж хүнд бэлгэлсэн ч гэсэн гэж бодол авдаг шүү дээ тий. Монголчуудаа л их дэмжих хэрэгтэй юм байна. Гадна дотногоо Америкт байгаа улсууд бол монголчуудаа их дэмждэг л дээ. Ягаад гэвэл нутгаас хол байхлаар хүн илүү их нутаг орноо сандаг. Тэрнийхээ ирчээр бас өөрийнхөө монголчуудаа яавал тусгах уу гэж боддог. Тэд нэр илүү их одоо бие биентэйгээ атаа мөчөөрхөл энтрийн юм цайраад арай жоохон бас хүнд өгөөмөр ханддаг тийм санхүүгийн боломжч бий болсон байдаг. Тийм болохоор монголчуудаа их илүү татна байдгаа тэр улсуудыг бол тэгээ хүүхдүүдээ ч гэсэн бас ирээдүйн бодож тэд нэр явж байгаа шүү дээ. Тэгэхээр би та нарыг ч гэсэн бас ингээд ардаа өөр хүүхдтэй бас ирээдүйн Монголын иргэд ирээдүйн Монголыг авч явах улсуудыг өсгөж хүмүүжүүлж байгаа их хариуцлагатай улсуудыг бид нар чинь тийм. Тэгэхээр тэр сайхан хүүхдүүдээ ирээдүйд нь эрдэм боловсролтой дэлхийн хэмжээнд юмыг дүгнэж харж дэлхийг алган дээрээс хардаг зөвхөн Монголоо биш тийм улсууд болгож хүмүүжүүлээрэ гэж хүсээ. Тэгээд үр хүүхдийнхээ аз жаргал, үр хүүхдүүдийнхээ амьдралын тэр их амжилтаар нь дандаа жаргал эдэлж яваарэ гэж юрэ. Баярлалаа.
Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон Косметик. За ингээд ээжүүд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Бид та бүхэндээ Монгол улсын гавьяач жижигчин тий Бац цэцэг их жихаа халуун дотн сэтгэл хөдлөмөн тэр сайхан ярилцлагыг хүргэлээ. Үнэхээр сэтгэл хөдлөж байна. Харин тий одоо ингээд шинэ зочид ирэх болгоно би бас аягүй хэмээг олж авч байна. Маш их зүйлийг ухаарж байна. Тэ одоо өнөөдрийн ярилцлаган дээр ихэд л одоо хүүхдийн хүмүүжил дээр бас яаж бид нар анхаарч ирээдүйд нь тэ бас том энэ хүн ч одоо бараг 30 настайдаа бас аягүй том шийдвэр гаргасан байгаа байхгүй. Тэгэлгүй яах вэ? Ер нь шийдвэр ерөөсөө оройтхгүй гэж би боддоо штэ. За ингээд бүх одоо тэгээ бодлуудыг бүх шийдвэрүүдийг үзэгчтэй үлдээ энэ түрээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баярлалаа.